Засаглалд залуу сэтгүүлчдийн оролцоо хөтөлбөрийн фокус баг үзүүлж байна. Фокус мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хөтөлбөрийн эхэнд өнөөдрийн үйл явдлын товчийг дуулгая. Сонгон найрхан дүүргийн 3 дугаар хорооны иргэдийн санаа чалгаар хяналтын камер суйрлуулж гэмт хэргийн гаргалтыг 50% бууруулжээ. Төв аймгийн Алтан булаг сум орон нутгийн хөгжлийн сангийн зарцуулалтаар аймагтаа нэгт улсад 5 дугаар байранд орсон байна. 2020 он гэхэд сонгон найрхан дүүргийн гэр хорооллын бүсэд бүрэн гэрэлтүүлгийн ажил хийгдэнэ. Шувуу фабрик Алтан булаг сумыг холбосон 14 км шорон замыг орон нутгийн хөгжлийн сангийн төсвөөр шинжилнэ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Өдрийн мэнд үзэгчдээ засаглалт залуу сэтгүүлчдийн оролцоо хөтөлбөрийн телевизийн фокус баг сонгон хайрхан дүүргийн 3 дугаар хорооны нутаг дэвсгэрээс нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүргэж байна. Бид бүхэн өнөөдрийнхөө нэвтрүүлгээр иргэдийн оролцоо орон нутгийн хөгжилд хэрхэн тусч байгаа талаар сурвалжлан хүргэх юм а. Орон нутгийн хөгжлийн сангийн зорилго нь орон нутгийн хөгжлийг дэмжих, бүс нутгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах, иргэд тогтвор суурьшилтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэгддэг. Тэгвэл иргэд саналаа хэрхэн яаж өгдөг вэ? Тэдний гаргасан санал тус сангийн үйл ажиллагааны чиглэлд тусгагддаг уу? Манай иргэдийн оролцоо сайн байгаа. Орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэх ажлуудын саналын утас гэж явагддаг. Тэрийг нь хэсэг алтч нар бүгд гэрээр нь явж бүгдүүлдэг. Тэрэн дээр тэгээд хамгийн их санал авсан нь болохоор камержуулалт, гудамжны гэрэлтүүлгийн санал хамгийн өндөр авсан байгаа. Саналыг авсан байгаа. Иргэдийн оролцоо сайн байдаг. Тэр саналын утасны эренбэлж нөгөө нэг хамгийн өндөр санал авсныг гаргаж иргэдийн хурал хийдэг байхгүй юу? Тэрэн дээр бол манай иргэд маш идэвхтэй оролцдог. Тэгээд тэр эндээс гарсан тэр олон хүний саналыг ирэмблэл хамгийн өндөр санал авсан гэрэлтүүл камержуулалт хоёр байгаа байхгүй юу? Тэгээд иргэдийн санал авахад бол манайх тэр нэг 43 руу иргэдэг хэсэг айгу нөгөө хоёр талынх нь үзэгдэх орчин хязгаарлагдсан байдаг байхгүй юу? Машин гарч ирэхдээ айгу осолтой. Тэгээд тэрэн дээр нөгөө тэр нэг автын нэг тойл тавья гээд. Тэгээд тэр тойлыг тавихаар манай хороонд цэцэг дарга дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч соёл эрдэнэ тэр тойлыг авсан байгаа. Тэр тойлыг хийхээр бүх юм бэлэн болцсон байж шээ манай иргэд ч угаасаа бидний хийсэн саналыг бас айгүй хүлээж авдаг. Тэгээд дэмжих юм дээрээ саналаа хийдэг. Тэгээд ер нь бол хийж өгөх талаасаа ч гэсэн айгүй тусалцаа үзүүлдэг шүү дээ. За та орон нутгийнхаа хөгжлийн санд зориулсан хөрөнгөөр осон орноттой бүтээн байгуулалт хийхэд саналаа хэр өгдөг вэ? Хэр идэвхтэй иргэн бэ? За өөрийнхөө хэмжээнд бол саналаа оруулдаг. Иргэд нийтийн хуралдаа сууч чаддаг. За ажил төрлийн байдлаас харгалзаад ажил төрөл гайгүй бол суuna. Ажил төрөл давцсан үед бол зайлшгүй тохиолдолд суухгүй байж байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд танаас онд бүтээн байгуулагдсан томоохон бүтээн байгуулалтаас дурдаач гэвэл тэрэнд бас таны санал тусагдсан уу? За тусгагдaltaгүй яах вэ? Одоо жишээлбэл энэ гэх чинь цэцэрлэг төрөлн байгуулсан байгаа. Тэгээд энд бол хүүхдүүдийн ая тухтай байдлыг хангасан спортын заал баригдчихээн. Дээрээс нь спорт гадаад талбай байна. Хүүхдүүд чөлөө цагаа өнгөрөх бас нэгэн ийм спорт цогцлбор байгуулагч байна. Биднээс бас бахархууштай авааштай нэг юм бас болж чадсан л ах гэж бодож байна миний хувьд. За би яг тэ өөрийнхөө бодсон юмыг иргэдийн хурал болон багийнхынхаа нийтийн хуралд мэдээллийн зүгээр ер нь санаа оног энэ удирдлагуудаас их дэмжиж бас авдığım. Ойрын 3 жил бол энэ нэлээд манайх зохион байгуулалтаа бүтээн байгуулалт аваа хийж байна. За энэ жил бол энэ зам энэ аваа явчих байх уу. Иргэдээс санал авдаг. Тэгээд 3 дугаар гэл гэхэд хонь угаалгын байнтай болсон. Урд нь бүгдээрээ дандаа тийм шүршдэг юугаар л ноцоосоор л угаадаг байсан. Одоо байнтай болсноор илүү үр дүнтэй угаадаг болсон байгаа. Та яг амьдарч байгаа дүүргийнхаа хорооныхоо энэ хөгжилд өөрийнхөө саналыг ямар нэгэн байдлаар оруулж ирсэн үү? Энэ орчноо шир тэмцгээр байлгах юмсан энэ энэ ногоон орчныг л бас нэг жоохон төлхөө юу яахгүй л энэ агаар орчны бохирдол нэлээд мууж байна гэдгийг л тавьж ил байсан. Тэгэл янз бүрийн хүмүүс ирээл санал аваад байдаг шүү дээ. Юу хэлгмээр нь ямар байна. Яавал энэ хороог дэмжиж та хэдэд тусалчаа үзүүлмээр нь гээл тэгжлээ. Иргэдэн засаглалдаа тэгш оролцоотой орон нутагтаа хуваарлагдаж байгаа төсвийг мэддэг. Түүндээ саналаа хэлдэг бол сум орон нутаг маань ингэж хурдастай хөгжин цэцгэлж байгааг өнөөдрийн хүргэсэн дугаараараа онцлохыг зорилоо.